Дэлхийн уурын амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалж 195 орон эрчим хүчний бодлогодоо өөрчлөлт оруулсан. Манай улс эрчим хүчний бодлого хууль эрх зүйн шинжилэл хийж эхэлсэн. Одоогоор нар салхинаас сэргээгдэх эрчим хүчийг үйлдвэрлэж байна. Цаашдаа энэ боломж улам өргөтгөж, хог хаягдлаас сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэх боломж бий гэдгийг судлаачид хэлж байна. Улаанбаатар хотод нийт хог хаягдлынхаа 93% хөрсөнд болдог. Энэ хог хаягдлыг сэргээгдэх эрчим хүч болон ашиглах боломж бүрэн бий. Судалгаагаар 100-аас 200 тонн хог хаягдлаар 7 кВт эрчим хүч үйлдвэрлэх боломжтой гэдэг нь нотлогдчихжээ. Сүүлийн 3 жилд манай улс сэргээгдэх эрчим хүчний төслүүдийг хэрэгжүүлэхэд 430 сая амрикт долларын санхүүжилтийг хийсэн байна. Өнөөдрийн байдлаар 13 аж ахуй нэгж сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэж байгаамаа. Нарны эрчим хүчийг бол яг одоогийн байдлаар 2 төрлөөр ашиглаж байна. Нарнаас дулаан гаргах, нарнаас цахилгаан гаргах гэсэн ийм 2 төрлөөр ашиглаж байна. Өмнө говь дорно говийн нутгаар бол нарны эрчимчлэлт маш өндөр байдаг. Энэ нь бас юугаар ажиллаж байгаа гэхээр бүгд нарын хектар тус бол Өвөр Монголын газар нутаг, манайхтай хил залгаа байдаг газар нутгуудаар бол нарны цахилгаан станц хятадын одоо бүс нутгуудаас хамгийн ихээр суурилсан байдаг. Тэгэхээр ер нь бол Монголын өмнө хэсгээр бол нарны эрчим хүчийг бол ашиглах бүрэн боломжтой ийм газар нутаг. Зөвхөн нар салхинаас эрчим хүчээ үйлдвэрлэх бус хог хаягдлаас эрчим хүчээ үйлдвэрлэх нь дотоодын эдийн засагт үр ашигтай байх боломж гэж харж байна. Өнөөдрийн байдлаар эрчим хүчний 7.1% сэргээгдэх эрчим хүч эслэж байгаа маа. Нар салхи усан цахилгаан станцууд гээд одоо Монгол Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байна. Эднэр бол цэвэр эрчим хүч үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүчний хуулинд өөрчлөлт орсноор ер нь сэргээгдэх эрчим хүчний одоо дэмжигт юу хуулинд тусгаалan батлагдсан юм тарифтай манай улсын хувьд бол Монгол Улс бол өөрөө хий олборлог, олборсон хийгээр цахилгаан гаргаж чаддаг болж чадах юм бол энэ эрчим хүчний салбарт дараагийн хувьсгал бий болох юм байна. Хийгээр ажилдаг цахилгаан станцууд дээрээс нь одоо гэр хорооллолд болно одоо бүх айл өрхийг одоо хийн дэдвэс толох хэвээр байна гэдэг ийм санааг би дэвшүүлж байгаа. Одоогор манай улсын хувьд дотоодын эрчим хүчний суурилгдсан эрчим хүчний 17% сэргээгдэх эрчим хүчээр хангаж байгаа. Хүмүүс сэргээгдэх эрчим хүчний үнэ өндөр байна гэж шүмжилдэг. Одоо сэлхний эрчим хүч нь гэсэн тодорхойгоор буурах бах гэтэл хөрөнгө оруулалтаа нөхөх одоо бизнесийн таатай орчин бүрдүүлэх энэ нөхцөл бүрдүүлж ажил сэргээгдэх эрчим хүч өгснөөс одоо шинэ автоматор үнэ буурах хэвээр үнэ бах байх хэвээр гэсэн ийм үднэс цааштай явах юм бол энэ одоо сэргээгдэх эрчим хүч манаас өгч боломж нь бүрдэхгүй юм аа. Манай улс эх хонд сэргээгдэх эрчим хүчийн 20% хүргэнэ. 2030 он гэхэд 30% хүргэх зорилт төвшүүлсэн. Гэтэл сэргээгдэх эрчим хүчний томоохон төслүүд зогсох байдалтай байна. Тиймээс эхлээд энэ төслүүдийг урагшлуулах нь чухал угааг албаныхан онцолж байлаа.